зөвхөн Монгол гэлтгүй одоо дэлхийн даяар хүмүүс одоо яг зөвхөн урдах одоо ажиллаа хийж байгаа тий. Зүгээрс одоо хажууд тийшээ ч юм уу хажууд хүнээч баг ингээд анзаарах завгүйгээр урдах ажиллаа хийгээл яг нэг тийм эргэлтэнд орсон ч юм уу тий. Тэр эргэлтээсээ гарч чадахгүй зөвхөн ажил ч юм уу эсвэл ингээд зөвхөн урдах юмал хараа яваад байдаг аа. Тэгээд тэгэхээр яг энэгээрээ юу хэлэх гээд байна вэ гэхээр хүмүүс яг ингээд урдах юм харахгүйгээр хажуудах юм харахгүйгээр л урдах юм ингээл хараад зөвхөн ажил гэж явж идэл аа тэр цаагуур чинь хажууд чинь те ард чинь одоо тийм тэгээ миний одоо төслийн нэр нь бол одоо модны улгай гэдэг нэртэй одоо хов хүмүүс амьдралаа болохын тулд мөнгө болохын тулд бас зөөж байгаа. Тэгээ миний хувьд бол яг яагаад гэвэл тэр хүмүүс үнэхээр амьдрал нь болохгүй болоод үнэхээр байглаа химэлж амьдрах хэрэгтэй болоод те ажил хийх боломж болцоо байхгүй болохоор л ерөнхийдөө байглаа химэлж мэрж амьдарч байгааг л харуулгыг хичээж байгаа. Одоо манай гэрээ яг ари уулыг даваал те хоёр уул даваал байдаг одоо газарлт бий төслийн нөгөөдгөө хүмүүс ингээл аваал те. Энэ бол үнэхээр одоо сэтгэл энэ зөвлөмөр л юм байна. Тэгээд яг хоёр нь бол одоо 21-р зуунд даяарчлал гээл яриал те юм болон хөгжиж гээ юм болон гой сайхан байна бид нэр хөгжөөд байна гэж байгаа боловч л миний ерөөсөө гол яг санаанд л яг тэр л дээ ингээл хүн болгон нэг гой юмд хорддаг те гой юмд хорддаг цаг болцсон хараал гадных үзмжийг хардаг хараал гой сайхныг хардаг те гаднаас нь хараад гоё л байвал тэр дотор нь бол хамаа байхгүй тэр харамсал төрөөд эргээд харахад бүх юм байхгүй бүх юм өнгөнд гандцсан бүх юм хожуул болцсон бүх юм модгүй болцсон одоо ямар ч өнгө байхгүй те нөгөө хөгжил өнгө хараад хуртаад явж исэн нөгөө өнгө нь байхгүй гандцсан тийм л болчихоо болов гэж л би яг тэрэн дэмжиглээд тэрийг одоо энэ модны хулгаагаар л илэрхийлэх гэж байгаа.